Танаа шоохсорханд бол цагаан дээр ингээд нэмэг тэмдэг үсгэл тэмэж бодож байгаа. Гэтэл яг үүндээ тэр бол гэртээ сурхаар. Сургууль дээр ингээд шооны тэмдэг бол чам шоо гэвэл тэгээ шоого найзаараа ивлээ. Найз чинь шууд ингээд ивлээ. Гэтэл мөн хажуу тийшээ байж тийшээ амар амар. Тэр үед нь яах вэ гэд сандраа тэрэггүй. Дайсныхаа шоог аваад ивлэх биш. Өөрийнхөө шоог эвдлүүлж байгаасаа хараад. Дайсан чинь яаж эвдлж байна? Ингээч юм бэлүү? Ингээч юм бэлүү? Тэгээ дайсныхаа шоог өөрийнхөө шоог авчаад тэр үйлдэлийг нисэн нөгөө тийш болго. Жишээ нь дайсан чинь гүлч мэдээж ингэнэ. Тэгэхээр үдээ сайжруулах хэрэгтэй. Нэгт математикийн хичээл дээр сайн болох. Хоёр ном сонсох. 3. Шооныхоо хөдөлгөөнүүдийг сур. R гэдэг нь right hand гэсэн баруун хэсэг чи. Left, L left гэдэг чи энэ зүүн хэсэг. Ингээд томьёо байд юм л та. Би тэрийг тайлбар чадахгүй. За тэгээд одоо танарт нэг юм. За би найз төглөө. Манай найз шоого миний шоог аваад гэвдлээ. Наад төглөө. Би яг тэр үйлдэлийг харчаад ингэж эргүүлсэн, тэгэж эргүүлсэн гэдэг нь чийжлчээд оо яг эсрэгээр нэхэд буцаад өсрөгч. За, гээд 6-7 зурвал. Энэ бол хамгийн амархан арга. Гэхдээ амархан байлаа гэж та нар зүгээр хараад иж болохгүй. Үдээ сайжруулах хэрэгтэй, чэйж сурах хэрэгтэй. Энэ хоёр арга та нарт байхад та нар миний энэ амархан дутцамыг чэйжлж сурна. За.